онцгой бүгдээрэнд нь шинэ оны минь дүргий. За ингээд сүүлийн бичлэг орсноос хойш би ерөөсөө ингээд YouTube-ийн статистикийг ерөөсөө ингээд анзаарахгүй яваадсан. Тэгээ сая ингээд юу н ороод шалгасан чинь ингээд бараг ойролцоогоор 100 үнээр бол нэмэгдсэн байна. Тэгээд ямар ч гэсэн бүх ингээд яг одоо subscribe дарсан хүмүүстээ ингээд маш их баярлалаа гэж хэлж байна. Тэгээд одоо 15 апдейт гарсан байгаа. Яг айгүй хоцорсон. Гэхдээ яг хоцорсон ч гэсэн хамаагүй. Гэхдээ ямар ч үсээ юу нэмсэн бүгднгийн ингээд дэлгэрэнгүй та нартай ингээд ярьж өгнө. Тэгээд хэдий ингээд шөнийн 12 цаг одоо яг одоо ингээд өнгөрцөн байна. Тэгээд шөнө болцсон ч гэсэн хамаагүй заавал одоо би энэ бичлэгийг үнэхээр хийхийг ингээд хүсээ сууж байна. За тэгээд хэдүүлээ бичлэг рүү оръё. За өмнөх бичлгүүд дээрээс яг комментод орж ирж ирсэн. Яг үйлдлийн системээ яа татах юм бэ гэсэн яг юм нь бол яг нэрсээр орж ирж ирсэн. Яг юу гэхээр эхлээд яг iPhone утсаа яг үнэхээр яг апдейт нь гарч ирэхгүй бол хамгийн эхлээд утсаа эхлээд унтрааж хасаагаад дараа нь унтрааж хасааныхаа дараа яг Wi-Fi холболт нь яг интернеттэй байна уугүй юу гэдгээ шалгаад тэгээд яг Gmail руу ороод software update гэдэг дарангуут хийжсэн ингээд одоо яг татах бол нэр гараад ирнэ. Яг би бол яг одоо 15 3-тай явж байгаа яг энэ зүгээр public beta болохоор би жоохон дөрүүлж явдаг. За тэгээд ийшээ орчгоор зүгээр яг автоматар татах уу гэдгээ ихнийхэн сонгож байгаа. Тэгээд яг автоматар татчаа суулгах уу гэдгийг яг энэ дээр сонгож байгаа. Яг би бас суулгахыг нь бол унтраацсан. Ягаад тэгэхээр шууд намайг хүсээг байхад шууд одоо шууд апдейтыг суулгачвал аяга бурууд нь яг би бол өөрийг хянж явдаг. Тэг ямар ч би бол ихнийхээ ямар ч байсан бол хасаадаг. За тэгээд ихэнх хүмүүс яг ингэж асуусан байсан. Яг тэгээд ямар ч үс яг саяны яг миний хэлсэн хоёр зааврын дагуу ингээд яг харж байгаарай. За тэгээд 15.2 апдейтний хувьд бол яг ойролцоогоор яг багтаамжны хэмжээ нь бол минийх төр бол 4.6 гигабайт ирсэн байна. Яг би бол хэлдэг ер нь бол утас олгон дээр өөр ирнэ. Яг сүүлийн утаснууд дээр арай их хэмжээтэй ирнэ. Яг жоохон хуучны утасууд дээр жоохон бага хэмжээтэй ирнэ. Яг энэ утсан дээр бол яг 468 гигабайттай ирсэн байна. За тэгээд хамгийн одоо чухал одоо эхнийх нь өөрчлөлтийг хэдүүлээ харцгаая. За яг хамгийн чухал санагдсан апдейт нь юу гэсэн бэ гэхээр яг 15 өдрийн апдейт хийгээд 10R, 19, 19 Max, EC-ийн 2 дахь gen утсыг барьдаг бол батарейгаа солигдсыг мэдэх боломжтой. Анх үйлдвэрээс нь гарснаас хойш яг дагалдаж ирсэн батарей нь яг солигдсон үгүй юу мэдэх боломжтой байна гэсэн үг. За 11, 12, 13 барьдаг бол батарейнаас гадна дийлэгцний солиулсан эсхийг бол мэдэх боломжтой болно. За зөвхөн 12 болон 13-ыг барьдаг бол батарей дийлэгсэн дээр нь нэмэгдээд одоо яг камера солигдсон эсхийг мэдэх боломжтой болно. За хэрвээ жишээ нь одоо та яг одоо хуучуудс барьж байгаад одоо чинь өөр бас одоо чинь юу гэдэг чинь 10R гэдэг утсыг яг авахар болоо тэр 10R чинь одоо чинь 15.2 үйлдвэрлэлийн системтэй бол яг тэр гар утасны чинь одоо яг generally about-ын дээр нь одоо яг одоо батарей камер ч юм уу те яг тухайн зүйлүүд нь яг солигдсон бол одоо жишээ нь одоо солигдсон байна. Яг одоо зөв ажиллаж чадахгүй яг одоо жижиг хэсгээр солисон байна. Хэрвээ яг зөв ажиллаж байгаа бол genuine Apple part гэж бол харагдах хэвээр. За тэгээд яг ажиллахгүй part байвал одоо яг эний одоо дутуу яг ингээд мэддэхгүй юм зүйл байна. Энийгээ ингээд солиулаарай гэсэн одоо юм анхааруулгын тэмдэгтээ одоо яг ийм яг тэр зүйл одоо яг гарч ирнэ. За энэ бол маш чухал санагдсан. Гэхдээ даанч одоо иймэрхүү нарийн одоо функцийг биелүүлэхийн тулд одоо чинь 10R-аас доошх загварууд буюу iPhone 10, iPhone 8, iPhone 7, 6-аас барьдаг хүмүүсийн хувьд бол энэ бол боломжгүй. Гэхдээ ямар ч байсан ийм чухал зүйл одоо ингэ нэмэгдсэнд бол маш их баяртай. Иймэрхүү одоо төрлийн зүйл iOS дээр орж ирнэ бол би хийж бодож байгаагүй. Тэгээ ямар ч байсан энэ бол маш боломжтой болсон байна. Тэгээд за дараагийнхаа өөрчлөлт рүү орцгоё. За 15.2 дээрх яг одоо дуустахгүй ажиллахгүй та бас маш чухал зүйлсүүдийн нэг нь юу байсан бэ гэхээр за ингээд утасны чинь цэнийг дууссан ч гэсэн одоо ямар нэгэн байдлаар iPhone-ын цэнийг дууссан ч гэсэн яг эргүүлээд хасах гэхээр яг дэлгэцэн дээр хуцаа цэниглэрээ гэдэг одоо жишээ нь одоо жижиг нэг тийм зураг гарч ирдэ шүү дээ. Тэрний яг юу гэхээр одоо power reserve одоо mode буюу одоо ингээд жоохон ч гэсэн яг цаана ингээд одоо цэник байна гэсэн үг. За ингээд хэрвээ та iPhone 19-с хойш ингээд загварыг барьдаг бол одоо яг зөвхөн яг тийм горимн дээрээ байхдаа 5 цагийн турш одоо Find My одоо жишээ нь ажиллаж болгоцсон байгаа. Тэрний юу гэхээр одоо жишээ нь та 19-с хойш iPhone-ы загварыг барьж агаад яг цэнийг нь дуусан ч гэсэн байдалтайгаар ингээд утсаа ингээд алдсан бол 5 цагийн турш одоо жишээ нь өөрийнхөө Apple ID-г нэвтрээд Find My руу ороод одоо iPhone оолох ингээ боломжтой болж байгаа юм байлээ. Яг гоо энэ фичер бол яг iOS 14 дээр бол нэмэгдэжсэн. Гэхдээ яг энэ удаагийнх нь яг юу вэ гэхээр одоо яг 5 цагийн турш цэнийг нь
0-тай дууссан ч гэсэн яг одоо Find My feature нь одоо ингээ ажиллана шүү гэдгийг бол хэлж байгаа юм байлээ. За энэ бол маш чухал санагдсан. За хэрвээ та ингээд яг iPhone өрдөг бол за хэрвээ ямар нэгэн байдлаар одоо ингээд тухайн яг iPhone-ыг хэрэглэгч ингээд асуурхаас өмнө өөрийнхөө iPhone дээр одоо жишээ нь Legacy Contact гэх нэмчих юм бол тэр одоо Legacy Contact дээрх бүртгэлтэй одоо жишээ нь таны яг iPhone дээрх бүх одоо мэдээлэл рүү одоо хандах хэрэгтэй болно. Тэр яг мэдээлэл яаж нэмэх вэ гэхээр яг зүгээр хэлэхэд яг ийм бодох утгагүй ч гэсэн зүгээр яг иймэрхүү одоо зүйлийг нэмсэн байна. За өөрийнхөө яг тэр одоо Apple ID дээр дараад за тэгээд энэ password security дээрээ дараад тэгээд энэ доотлол дээр Legacy Contact гэж байгаа. Legacy Contact-ын дээр дарчих юм бол одоо ингээд за таны найз болон гэр бүлийн гишүүн хинч байсан хамаагүй одоо ингээд тэр гишүүнээ нэмнэ үү гэд одоо нэмнэ үгүй юу гэд одоо яг асууж илээ. За яг би бол яг нэг ийм нэмэрх байна. Тэгээд ямар ч үсэн яг иймэрхүү зүйл нэмэгдсэн байна. За дараагийнх нь нэмэгдсэн юм юу вэ гэхээр яг settings руу ороод privacy руу ороод доошоо яг app privacy report байгаа. Ийшээ орчих юм бол яг чиний утсан дээр ашигладаг аппликейшнүүд чиний гар утсан дээрх одоо ямар одоо зүйлсүүдийг ашигласан бэ гэдэг нь одоо яг гарч ирдэг болсон байгаа юм. Одоо шинэ юм одоо харагдах байдалтайгаар өмнөх нь ямар байсан бэ гэхээр ер нь л жоохон юу ч иймэрхүү яг нарийн аппликейшн байр харагдуулдаг байсан. Одоо чинь Instagram руу орох юм бол одоо яг одоо нэг цагийн өмнө камерыг ашигласан юм аа, нэг өдрийн өмнө микрофоныг ашигласан юм аа гэдэг иймэрхүү одоо яг одоо репортуудыг одоо жишээ нь ингээд өгдөг гэсэн үг. Тэгээд ямар ч байсан иймэрхүү илүү дутуу юмыг бол би бол яг унтраач марл гэдэг. Тэгээд ямар ч байсан ийм зүйл одоо нэмэгдсэн юм байна. За өөр юу нэмэгдсэн бэ гэхээр яг та нар settings руу ороод privacy руугаа ороод доошоо яг app privacy report гэдэг байгаа. Энэ яг юу вэ гэхээр чиний одоо яг энэ гар утсан дээрх чинь байгаа аппликейшнүүд чиний яг утастай холбогдолтой ямар зүйлсүүдийг яг ашигласан бэ гэдгийг ингээд одоо report маягаар ингээд харуулдаг байгаа. Өмнөх хатаадн дээр бол ерөөсөө ийм одоо юм нарийн аппликейшн бүрээр нь харуулдаг байсан. Зүгээр яг нэг ерөнхий унтрааж асаах гэсэн л яг товч юм бол байсан. Одоо чинь Instagram руу орох юм бол одоо чинь нэг өдрийн өмнө микрофон ашигласан юм аа, нэг цагийн өмнө одоо камера ашигласан юм аа гэдэг одоо иймэрхүү детальны нарийн мэдээллүүдийг бол харж болдог болсон байгаа. Тэгээ ер нь бол би бол нэг иймэрхүү зүйлд яг дургу болохоор ер нь бол иймэрхүү юм болтой шууд унтраачтын тэгээд яг нь ер нь илүү санагдчихээн яг иймэрхүү жижиг саж юмнууд бол надад их яг таалагддаг ч гэсэн яг би бол яг ашиглахыг их хүсдэггүй. За ер нь л яг энэ апдейт дээр хамгийн ихнийхэн дурдсан яг зүйл нь яг Apple-ийн зүгээс бол яг Apple Music-ийн талаар байсан. Яг юу вэ гэхээр яг өөрийнхөө ч утсан дээрх Siri-г ашиглаад яг одоо өөрийнхөө плейлист альбом одоо дуунуудаа одоо жишээ шинжлэх одоо шинээр одоо жишээ нэг зохион байгуулалтанд оруулах эдрийгээ шууд зөвхөн Siri-гээр дамжуулаад HomePod эдрээс шууд уддаг ч юм уу тийм нэг тиймэрхүү зүйлсүүдийг одоо яг ашиглаж болно гэсэн нэг тийм зүйл нэмэгдсэн билээ. Тэр нь яг одоо сарын $5 тэгээд яг тиймэрхүү утгагүй юм бол би бол мөнгө өрөхгүй. Тэгээд яг тиймэрхүү жижиг саж үйлдэлүүдэд нэмийг хийвэл одоо жишээ нь тийм нэмж болно. Тэгээд бас өөр юу гэхээр яг өөрийнхөө плейлист руу ороод яг search хэсэг дээрээс нь одоо жишээ нь хэрвээ яг плейлист байдаг бол одоо жишээ нэг дуу хайж маах ч юм уу те эсвэл одоо жишээ нь дуу хайх ч юм уу эсвэл яг тэр гарч ирж байгаа яг дуунуудынхаа тэр плейлист эдрийг яг Siri-гээрээ одоо зохицуулах юм боломжтой болж байгаа юм билэ. За тэгээд ийм өөрчлөлт бол байна. За ингээд settings руу орж screen time руу ороод хэрвээ одоо жишээ нь та хэрвээ өөрийнхөө Apple ID-г бусад гэр бүлийнхэн гişүүдтэй нөө зэрэг ашигладаг одоо хүүхдүүд эдэр чинь Apple ID дээр чинь зэрэг бүртгэлтэй family гэдэг сонголтын дээр чинь байдаг бол уул нь энэ дунд шинэ одоо цонх нээж орж ирэн. Тэрний юу гэхээр communication safety гэдэг одоо чиний хүүхдээ чинь яг Apple ID лөө iMessage нь эсвэл одоо яг одоо жоохон одоо том үний агуулгатай одоо жишээ нь одоо контент ороод ирэх юм бол дээрээ шууд автоматар одоо шууд одоо бүдгэрүүлдэг тиймэрхүү фичерийг нь хасааж унтраадаг болсон юм байлээ. Яг нь надад бол яг тиймэрхүү гэр бүлийн бүртгэлтэй одоо жоохон хүүхдч бай гэр бүлийн гишүүд одоо байхгүй. Тэгээд хэрвээ та яг тэгж ашигладаг бол яг тэр сонголтыг нь хасааж болно. Энэ бол яг мэдээж маш гоё санагцсан. За дараагийнхны юу гэхээр settings руу ороод яг emergency сос руугаа орох юм бол нэг юм шин сонголт гараад ирсэн байгаа. Энэ яадаг вэ гэхээр яг сүлжээтэй байх үед чинь одоо яг түгждэг товчоо 5 удаа айгүй ойрхон урданд арах юм бол одоо чинь автоматар шууд залгана. За одоо чинь яг танарт харуулъя. Одоо ингээд би яг stop-од арахгүй бол ер нь бол одоо чинь шууд одоо төрөн тусланд ч юм уу цагтаалал бол одоо залгана. За тэгээд ийм нэг шинэ одоо юм нэмэгдсэн байл. Өмнө нь л яг удаан дарж агаад яг гарах уугүй гэж одоо дээрээс нь яг ийшээ яг одоо ингүүдээс одоо болохоор шууд яг секундтай яг нэг төв бөөрийн хэд дотор шууд секунд гарч ирдэг болсон юм байна. За 13 барьдаг хүмүүстэй юу нэмэгдсэн бэ гэхээр макро мод гэх нэг
ойртуулж нэг гоё ойрын зайд яг гаргаж ирдэг шинэ фьючернуудыг зүүн доод булан дээр нь яг гарч ирдэг болсон юм байлээ. Одоо ойрхон яг энэ одоо юм ингээд яг авах юм бол яг тэр макро ингээд шаарлаад яг макро модер авах уугүй юу гэдэг нь л гарч ирдэг болсон юм байлээ. Тэр нь бол яг камерныхаа яг зэс рүү ингээд ороод хамгийн доотлол дээр нь яг макро мод гэх шинээр бол нэмэгдсэн байгаа. Тэгээ 13 загваруудыг барьдаг яг макро фьючер нэмэгдэх боломжтой iPhone-ы хэрэглэгчднэр одоо тэрийг нэмж болдог байна. За маш жижигэн ч гэсэн яг би бол яг нөөцийг аягүй ашигладаг одоо чи над дээр устгасан 14% идэвхтэй ашигладаг 40 гаруй бол яг нүүд байна. Одоо жишээ нь сүүлд бол яг уул нь бол яг зөвхөн яг iCloud дээрх утсан дээрх хоёрхан сонголттой байсан. Тэгээ сүүл нөө Mac дээр нэг одоо quick note-ыг гараад ирсэн чинь яг тэрийг давхар ширлэх хэрэгтэй болоод ингээд iPhone-ууд дээр давхар харагддаг болсон. Тэгээ бас tag гэж нэмэгдсэн. Одоо жишээ нь dark гэдэг тагтаа бүх юмаа устгахыг гэж одоо жишээ нь ингэж haptic touch-аар ингээд дарж болдог болсон байлээ. Өмнө нь юм байгаагүй. Яг гоо иймэрхүү зүйл яг нь одоо гой санагддаг. За ийм өөрчлөлт байгаа юм байна. За бас нэг одоо жижигэн ч гэсэн яг айгүй чухал санагдсан зүйл нь юу гэхээр одоо чинь mail Safari яг ингээд ашиглаж байхад одоо жишээ нь гар усныхаа IP-ийг хааж болдог болсон байлээ. Тэрний яг юу гэхээр яг энэ сонголтыг эхлээд яг settings руу ороод Wi-Fi руугаа ороод тэгээ нэвтэрсэн Wi-Fi энэ дээр дарангууд энэ яг гэсэн гараад ирэн тэгээд доошгоо гүйлгээд энэ яг limit IP address tracking гэдэг дээр яг асаачих юм бол mail болон Safari одоо ашиглаж байхдаа өөрийнхөө яг IP ингэж одоо хааж болох нэ. За тэгээ сүүлийн чухал асуулт болох одоо жишээ нь 15 лаптопд ийхэн зөв үгүй гэж одоо асууж байгаа. За энэ дээр л яг би яг хоёр хувааж хариулна. Ягаад вэ гэхээр 15-2 бас хэдийнэ гарчихлаа. 15-2-оос хойш бас яг юу ярил зохистой вэ гэдэг одоо би ярих гэдэг. За яг хоёр хариулт хэлнэ гэсэн эхнийхийг нь хэлжээ. За ямар ч байсан та ингээд нэг iPhone-оо нэг хэрэглэж одоо нэг амар нарийн хэрэглээд идэггүй, нэг амар тоодоггүй. Дээрээсээ гадна хэдийнэ iOS 15 лаптопд хийцэн гар утастай хэрвээ яг одоо явж ивэл iOS 12 лаптопд ихэн зөвөө. Ягаад вэ гэхээр яг 15.0 гарснаас хойш одоо жишээ нь тоолдог хийчнээ чавтад гарч юу. Яг нэгэн тал 15 болгоцсон бол одоо аль болох арай бага гаталттай, арай жоохон ч гэсэн дээр батарейтай болохыг хүсч ивэл нэгэн тал 15 болгоцсон бол 15.2 лаптопд их нь угаасаа зөв. Одоо жишээ нь яг одоо жишээ нь сүүлийн iPhone барьдаг хүн бол ялангуяа бүр л зөв. Яг хуучны утастай хүмүүсийн хувьд бол бас нэгэн 15 болгоцсон бол угаасаа тэгэл 15.2 болох нь угаасаа л зөв. За энэ хүмүүст бол би ингэж хэлж байгаа. За хоёр дахь хариулт нь юу вэ гэхээр jailbreak-ийн талаар. Яг өмнө нь бол яг би нэг ч удаа jailbreak-ийг бол яг дурдаагүй. Юу вэ гэхээр одоо л яг Alpesны iOS 15-ын jailbreak-ийн талаарх яг мэдээнүүд бол ганц хоёр гараад эхэлсэн. За тэгээд хэрвээ та jailbreak сонирхдаг бол iOS 15-ын jailbreak одоо ойролцоогоор 2-3 сарын дараа бол яг баттай гарна. За тэгээд яг iOS 14-ийг бол ямар ч гэсэн uncover гэдэг энэ багийнхан болыг гаргаж ирсэн. Яг одоо энэ багийнхан бол яг ойролцоогоор бас жилийн өмнө нэг 2-3 сарын дараах хугацаатаагаар яг iOS 14-ийн бол jailbreak-ийг бол гаргаж ирсэн. За тэгээд өөр ямар мэдээлэлүүд гарсан бэ гэхээр iOS 15 дээр яг untethered маягтай jailbreak-ийг яг цөөхөн хідэн tweak-үүдийг одоо ингээд суулгасан маягтайгаар яг Alpesны мэдээллүүд бол Twitter дээр бол гарсан байсан. Тэгээд тэрийг харчаад би бол яг за iOS 15-ын jailbreak бол гарах юм байна. Тэгээд jailbreak-ийг хийхийг хүсдэг хүмүүс хэрвээ яг одоо үзэж ивэл апдейт бити хийгээрэй. Яг одоо байгаа iOS үйлдвэрлэлийн систем дээр үлдээрэй. 12 бити апдейт хийгээрэй. Яг одоо яг байгаа үйлдвэрлэлийн систем дээр үлдхийг бол би яг ингэ зөвлөж юм. За тэгээд хэдийнэ 15.2 болгоцсон. За тэгээд 15.2 болгоцсон болохоор 15.1 бол 15.1 л угаасаа одоо downgrade хийх боломжийг угаасаа Apple-аас хаацсан байгаа. За яг тэгээд тэгсэн ч гэсэн яг одоо нэгэнд өнгөрсөн. Гэхдээ яг тэгээд 15.2-ын jailbreak хүлээх нь бүр яг 100-аас наашгүй юм болох бах. Бүр 100 ч байтугай баг намраас наашгүй юм болж магадгүй. За тэгээ ямар ч байсан jailbreak хийдэг хүмүүс хүсдэг хүмүүс байх юм бол ямар ч байсан яг одоо байгаа газараа үлд iPhone 1 одоо чинь нарийн яг барьдаггүй зүгээр ерөнхийд нь л бариад явж идэг нэг утсандаа ач холбогдол өгдөггүй хүмүүс байвал угаасаа 10-аас 15.2 руу апдейт хийх нь угаасаа зөвднөө. За тэгээ jailbreak-ийн талаар угаасаа яг маш нарийн тайлбартай бичлэгүүд бол яг угаасаа тухайн үед релиз нь гарч байгаа бол би гаргана. Хамгийн гол би iOS 9 дээрээс хойш яг jailbreak хийгээ явж исэн. Тэгээд
сүүлийн 2 3 жил бол яг jailbreak сонирхоо болсон байсан. Тэгээд яг YouTube-ийг эхэлсэн болохоор ингээ эргээд jailbreak рүү орж явах шиг байна. Тэгээд бас 15-ын jailbreak бол ойролцоогоор 23 сарын дараа гарна. Тэгээд яг хүсэж байгаа хүмүүс нь тэгээд апдейт битээгээр яг хэлж байна. За тэгээд бичлэг үзсэн баярлалаа. За тэгээд баяртай.